нь мөн чанар тодорхойлогддог. Сүүлийн жилүүдэд Монгол улс бол инновацийн талаар, шинэ технологийн талаар маш их яригдж байгаа. Манай өөрийн бэлдэж байгаа манай барилгын инженерийн сургууль бол Монгол улсын дэд үтсийн салбар. Нөгөө талаараа бол улс ордын аж ахуйд маш хэрэглэтэй, мэрэгжтэй боловсон хүчин бэлддэг. Энэ үүднээс бид нар бол тодорхой системтэй бодлогын үйл ажиллагаа явуулж байгаа. Жишээ нь бол бид нар хамгийн гол зүйл бол боловсон хүчинд их анхаарч байна. Өөрөөр хэлбэл бид нар чанартай багш, өндөр зэрэглэлийн мэрэгжилтэй болсон хүчин байж бид нар энэ инновац технологийн ажиллагааг бол амжилттай явуулах юм. Тэгэхээр энд ямар ажил хийгдэж байгааг гэвэл бид нар эхний ээлжинд амжилттай сайн сурч байгаа оюутнуудыг өндөр хөгжилтэй орнуудад сургаж бэлдэх. Нөгөө талаар багш нарыг зуны амралт болон тодорхой 1-2 жил, 2-3 жилийн хугацаатайгаар өндөр хөгжилтэй орнуудад сургаж бэлдэж байна. Энэ бол эхнээсээ хийгдээд явагдаж байгаа. За хоёрдугаарт нь ажиллагааныхаа үр дүнгээр нарны эрчим хүчийг ашиглаж тухайн орон байрыг улаан болон халуун усаар хангах тийм туршилт хийсэн, хөрөмжөнд оруулж угсарсан туршилтынхаа үр дүн дээр бид нар судалгааны ажил хийгдэж байгаа. Бид нар энэ инновац технологийн ажлын үндсэн гол тулгуур анхан шатны ажил оюутан багш нарын эрдэм бичлэгээний ажил, судалгааны ажил. Манай сургууль бол өөрөө энд бол маш их том бодлогын ашиглагдал гэж жилд 2 удаа эрдэм бичлэгээний хурал явуулдаг. Саяхан барилгын салбаруудын англи хэлний олимпиад багаараа 3 дугаар байнд орсон. Хувийн дүнгээр 2 дугаар байнд орсон байна. Улсын чанартай барилгын материалын чиглэлийн олимпиад гэж улсын чанартай. Энд бол өргөн хүрээтэй их сайн явагддаг нэр хүнд өндөрт ийм олимпиад. Энэ барилгын салбарт бэлдэж байгаа улсын 20 сургууль оролцдог. Жилүүх манайхаа их амжилттай оролцдог. Агц нь амжилт нь бол жилүүх ахиж яваа. Түүний хамгийн сүүлийн жишээ нь бол хамгийн сүүлд явагдсан тэмцээд манай багаараа 5 дугаар байнд ороод хувийн дүнгээр манай барилга иргэний ба үйлдвэрийн барилга 2-ын дэд аймгийн оюутан Батөрш маань хувийн дүнгээр 3 дугаар байнд орсон. Докторант хэл Олзоонбаатар багш удирдах 6 оюутантай баг оролцсон. Тэгээд тэр нь манай болохоор одоо 5 сургуулийн 8 багаас багийн дүнгээр 4-т хувийн амжилтаар 60 оюутан орсноос хувийн амжилтаар ганцаарсан төрлөөр одоо би 3-т орсон байгаа. Тэгээд тэр олимпиадын болохоор одоо 3 үеиштэй одоо онлын үе, лаборатори гээд тэгээд мөн оюутнууд өөрснөө бас ийм гэрийн даалгаврыг сорьц хийж ирдэг байгаа. Тэгээд ер нь барилгын материал хичээлийг судлахын үндэс нь болохоор одоо барилгын инженер сурж байгаа оюутнууд маань энэ хичээлийг үзэх зайлшгүй шаардлагатай. Яг гэвэл эхлээ барилгаан барихын тулд эхлээ материалын чанар стандартыг бас сайн мэддэг байж барилгаан барьж тэгээд энэ дээр байгаа барилгын чанар материалаасаа ингээд тэгэхээр одоо барилгын материалынхаа шинж чанарыг бүгдийг сайн судалж үзсэн сайн гэж бодож байна. Энд уулзсан захирал докторууд маань судалгаанд суурилсан их сургууль болоход энэ инновацийн төв ихээхэн түвшиг бааз суурь болно гэж итгэл тавьж байна. Аливаа улс орны шинжлэх ухаанч хөгжлийн их суурь нь амжилттай инновацид тулгуурладаг дэлхийн нийтийн жишгч байна. Тэгвэл бидэнд юун төрөн шин зүйл мэт санагдаад байгаа инновацийг бүрэн утгаар нь хийж сурах, үр дүнг нь хүртэх энэ тэргүүний шаардлага бий. Тийм ч учраас инновацийн төв байгуулагдах сураг чихэнд таатай сонсогдоод байгаа юм. Одоохондоо хувь хувьсгал нь чамаагүй үндэсний нэг ийм төвтэй болох нь нэн чухлаа гэж бодож байна. Энэ тухайд манай зочны ярилцлагаас шин сонин мэдээ үргэлжлүүлэн сонсоорой. За манай нэвтрүүлгийн дараачийн болон зочинтой ярилцах цаг байж байгаа. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт Монголын үндэсний их сургуулийн ректор Гэрэлтод профессор оролцож байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр Монголын үндэсний их сургуулийг бол бид сургалт судалгаанд үндэслэн эрдэмчлэгээнд суурилсан ийм сургууль болж байгаа гэдэг ийм дүгнэлттэй, ийм ойлголттой байгаа. Манай шинжлэх ухааны хамт олон тэгэхээр 2014-15 оны хичээлийн жил одоо ингээд дууслаа. Тэгэхээр гол үр дүн гэх хата ярихгүй юу. За бидний энэ сургуулаа хөгжүүлэх 15 жилийн стратеги төлөвлөгөөгөө жижиг боломжтой болгож ажиллаж байгаа. За энэ маань юу гэхээр Монголын үндэсний их сургууль маань ер нь оюуны Монгол улсаас идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа, эрдэмтдийн судалгааны чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа олон эрдэмтдтэй хамтарч ажилтны хувьд Монгол улсынхаа шинжлэх ухааны технологийн салбарын хөгжил өөрчлөлт гэсэн хувь нэмэр
үзүүлэх ёстой. Дээр нэмээд Монгол улсад бас технологи дамжуулалт, шинэ технологи бий болох үйлс бас багш нарын бас онцгой анхаарч ажиллахад бас гол чиглэлээ олгож явдаг. Энэ хүрээндээ бас Монголын үндэсний сургууль маань инновац технологийн төвийн Монголын хамгийн том инновац технологийн төвийн байгуулах үйл ажиллагаа маань бүтээн байгуулалт явагдаж байгаа. Үүний зэрэгцээгээр бид энэ өнгөрсөн хичээлийн жилд яг Монголын үндэсний сургуулийн дэргэдэх инновац технологийн төвийн одоо яг дотоод үйл ажиллагааны ажлууд маань идэвхтэй явж эхэлсэн. За энэ хүрээндээ бид бас 70 гаруй стартап компанийг үүсгэн байгуулад тус бүрдээ бас үйл ажиллагаанууд нь энэ хичээлийн жилээс идэвхтэй явж эхэлсэн байгаа. Танай сургуулиас залуу багш нар оюутнуудын дунд эрдэмтгэлгээний дадлага эзэмшүүлэх, олон улсын одоо болоод дотоодын эрдэмтгэлгээний хурлуудад оролцох талаар та бүхэн их анхаарч ажилладаг гэсэн. Тэгэхээр энэ хуралд оролцсон, энэ одоо олон улсын арга хэмжээнд оролцсон ажлын үр дүнгийн талаар та ярихгүй юу? За ер нь Монголын бүх ихтэй сургуулиудаар багш нар манай А, Б цагийн гүйцэтгэлтэй ажлын нормтой явдаг байгаа. За бид нар яадаг вэ гэхээр мэдээж А цаг маань ажлын маань 60% нь одоо сургалтын үйл ажиллагаа. За үлдсэн 40% бол сургалтын одоо сургалтаас бус ажлууд дээр яг багш нар маань баг болж ажилладаг. За жишээ нь одоо яг оюутны хөгжлийн баг те салбар сургууль бүр дээр инновац технологи, эзэм шинжилгээний баг гэх мэтлээ. Тэгэхээр эзэм шинжилгээний багт одоо энэ жил сонголтоо хийсэн багш нар маань бас олон улсын хурлуудад оролцох, дээр нь дотоодын хурлуудад оролцох, өөрсдөө бас олимпиад уралдаанд тэмцэх оюутнуудаа бэлтгэх, за тэгээд ном сурагчих, гаргах, амтарсан одоо олон улсын төсөлд оролцох гэдэг дээр бүх цаг зав зарцуулдаг байгаа. Тэгээд эхнээсээ бас олон үр дүнгууд гарч байгаа. За саяны хичээлийн жилээс ихэд манай багш нарын оролцсон хурал одоо оролцсон эдгээрийн төслүүд гэх юм бол за бид нар MIT-гийн Хонконг дахь салбар MIT Enterprise Forum Хонконгт албан ёсны гэрээ байгуулж чадсан. За мөн Санта Барбарагийн их сургууль Америкийн, за Калифорний их сургууль, Стэнфордын их сургууль гэд дэлхийн чансаа өндөр нэлээд олон сургуультай хамтан ажиллагааны гэрээ байгуулад төслийн ажлууд нь эд өрнөж байгаа. За энэ хүрээндээ бас оролцсон хурлууд бас цөөнгөө. За энэ маань яаж нөхөөр бид нар зөвхөн Монгол улстай төдийгүй бас олон улсад тэрэндээ бас дэлхийн чансаа өндөртэй сургуулиуд руу гол эдгэмжлэгийн судалгааныхаа үйл ажиллагаа хамтарсан төслүүдийг чиглүүлж байгаа. Тэрнээс гадна мөн ялгаа авах Оросын холбооны улсын зарим ихтэй сургуулиудтай ер нь нэлээд тэргүүлэх сургуулиудтай хамтарч ажиллаж байгаа гэсэн. Тэгээд тэр тухай. Харин гадаад харилцаан дээр манайх Америк хариуцсан, за Орос хариуцсан, Солонгос хариуцсан гэх мэргэжилтгүнд ажилладаг. За саяны хичээлийн жилд бас Оросын холбооны улстай хамтан ажиллагаа маань нэлээд эрчимсэн байгаа. За тэгээ олон том ойнууд авахцсантай холбоотой нөгөөдөгөр бас Оросын холбооны улс руу визг болсон. За гэх мэт олон нөхцөл шалтгаанууд нэлээд олон хурлуудад оролцсон, хамтарсан бас төсвүүд эхлээд явж байгаа. Тэгэхээр энэ бид их сонирхож байгаа зүйл бол нэгэнт эрдэмтгэлгээний ажил суурилсан, судалгаанд суурилсан их сургууль учраас тэгээд та бүхэн манай улсын хэмжээнд анх удаа инновац технологийн төв тэн дээр маш их олон төслүүдийг одоо хийнэ гэжсэн зорилттой байгаа. Энэ талаар та нэг жоохон тодорхойлохгүй юу? Жишээлх юм бол одоо суперкомпьютерийн асуудал байсан. Нүрсийг үнцгий боловсруулалт хийгээд ингэж байгаа тийм ээ. Тэр энэ талаар. За ер нь бид нар яг энэ инновац технологиг одоо төв гэдгийг зохицоор нэхэх өсөж байгаа, зорж байгаа. Энэ яаж нөхөр за мэдээж шинэ технологи ноу-хау эзэмшдэг гадны одоо том эрдэмтдтэй олон улсын судлаачид Монгол эдэмтэй хамтарч бас Монгол улсад шинэ технологи нэвтрүүлгийг хөгжүүлээ, шинээр бий болгоё гэвэл орчин төсөл маш сайн бүрдсэн байх хэвээр. Энэ утгаараа бид нар баг технологийн чиглэлийн одоо хүмүүс ирж ажиллахад орчин нөхцөл лабораториуд нь за одоо офис нь те амьдрах байр нь бүхий л нөхцөлийн иж бүрэн тогтоолд бүрдүүлэх хичээж байгаа. Энэ хүрээндээ бас 15 6 давхар инновацийн байр, за технологийн лабораторийн төвүүд дээр нэмээд орон сууцны барилга гэдэг бүтээн байгуулалтууд нийт явагдаж байна. Бид нар нөхцөлийн маш сайн бүрдүүлсэн цагт бидэнтэй хамтарч ажиллах олон улсын эрдэмтэд маш таатайгаар энэ урт удаан хугацаанд хамтарсан төслүүдээр ажиллах нөхцөл бүрдэн нөгөөтэйгөр бас Монгол улсад огт байдаггүй лабораториудыг бид нар бас бий болгох хичээж байгаа. Эндээж одоо шинжилгээ ухааны технологийн сургууль дээр Монгол улсын их сургууль дээр олон цагаан лабораториуд байгаа. Тэнд байгаа лабораторид яг адилхан лаборатори байх юм бас бүгд нь Монгол улсад хэрэггүй. Тэгэхээр бид нар эндээ судалгаа хийгээд Монгол улстай огт шийдэгдэж чадахгүй байгаа, судалж чадахгүй байгаа, за туршилтуудаа явуулж чадахгүй байгаа лабораториуд юу вэ гэдэг судалгаа хийгээд за энэ 16 давхар 40 мянган метр квадрат энд инновацийн төвөө одоо яг давхар бүрээр нь судалгааны төвүүдэд төлөвлөөд тэр бүр дээр хамгийн орчин үеийн сүүлийн дэлхийн шилдэг брэндүүдийн маш том лабораториудыг байгуулахаар зорж ажиллаад явж байгаа.
Өөрөөр хэлэх юм бол одоо ихтэй сургуулиуд, эрдэмтдийн байгууллагууд одоо хамтраад ашиглаж болохоор дундын одоо шин чанартай тийм ээ. Одоо бус ихтэй сургуулиуд төр давхцуулахгүй ийм зүйлүүдийг хийх нь шүү дээ. Тухайлах юм бол одоо өөрийн чинь бодож байгаа ямар лабораториуд, ямар одоо дундын төхөөрөмж байж боломоор байна. Жишээл одоо зарим сургуулиудыг одоо гадны сургуулиудыг харахад Оросуудыг жишээлх юм бол электрон микроскопыг нэг үнэтэй гадны маш өндөр үнэтэй электрон микроскопыг ганц сургууль дээр байрлуулаад ингээл дундаа ашиглаж байна. Тэрэн шиг одоо өөрийн чинь бодож байгаа бодол ямар дундаа ер нь инновац технологийн төв гэдэг маань бид нар Монгол улсад эртээ зүйлэх гэж байгаа. Зөвхөн Монголын үндэсний их сургуулийн багш оюутнууд зориулсан гэдэг хэцүү биш. Тэгэхээр энэ Монгол улсын хөгжлийг одоо хурцсах чиглэлээр ямар хүмүүс IT санаатай хүмүүс, ямар хүмүүс судалгаа хийж чинь тэр болгонд нээлттэй Монгол улсын инновац технологийн төв гэдэг утгаар нь бид нар хийж байгаа. Тэгэхээр манай одоо их сургуулиудын хэмжээнд, судалгааны хүрээлэнгүүдийн хэмжээнд ажиллаж байгаа мундаг эрдэмтдүүд маань бид нартай хамтарч ажиллаад энэ бүх үйл ажиллагаанд нээлттэй оролцож болно. Бид нар бүхий л одоо яг энэ судалгаа шинжилгээ технологи хөгжүүлэлтийн чиглэлээр инновацийн чиглэлээр ажилладаг хүмүүстэй хамтарч ажиллахад бэлэн байгаа. Бас энэ хүмүүсийг бас олноор нь урьж байгаа. За жишээ нь манай яг анагаахын сургуулийн дэргэдэх лаборатори маань гэхэд Монгод огт одоо хариу гарахгүй зөвхөн одоо гэр бүлээрээ нөөцтэй хүмүүс маань хамтдаа яваад одоо шинжилгээ өгдөг. Зарим нэгэн одоо ховор шинжилгээнүүдийг авах тийм онцлогооны бүрэн лаборатори гэх мэтчлэн яг Монгол улсад манай хараахан орж ирээгүй байгаа зүйлсийг бид бас хийхийг хүсэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо энэ инновац технологийн төвийн бас нэг хэсэг бол энэ эрүүл мэндийн судалгаа хийдэг, эрүүл мэндийн төв тийм ээ. Одоо стационар эмчилгээ хийдэг бас эмнэлэг байгуулагдах нь байдаг тийм ээ. Тэр талаар танаас одоо Стэнфордын их сургуулийн одоо анагаахын салбарт хамтарч ажиллаж байгаа гэсэн. Одоо ер нь бол их сургууль анагаахын сургуультай байвал зайлшгүй эмнэлэгтэй байх хэвээр. За эмнэлэг нь маань бас өөрөнгөс онцлогтой байх хэвээр. Тэгэхээр яг Монголын үндэсний сургуулийн анагаахын сургуулийн дэргэд одоо байгуулагдаж байгаа эмнэлэг маань яг өгөхөөр яг урьдчилан сэргийлэх тал руугаа. За тэгээд онцлогооны төв нь голчилсан. Энэ чиглэлээр бид явж байгаа. Энэ утгаараа бид яг Стэнфордын их сургуулийн эрүүл мэндийн сургуультай хамтан ажиллагаа эхлээд за энэ эмнэлгийн төсөл дээр хамтарч ажиллаж байгаа. За мөн бас бүгд найрамд Солонгос улсын Сөүл их сургуультай хамтраад бас эмнэлгийн төсөл дээр тодорхой төвшөнд нас ажиллаж байгаа. Тэгэд ер нь инновацийн технологиг одоо нийтэд одоо сурталчлах, ер нь эрдэмтдийн ажлыг одоо ингээд нийтийн хүртээл болгож, бүтээл баялаг болгож байгаа энэ үр дүнг нийтэд танилцуул улсын хэмжээний нэг юм сэтгүүл гаргаж эхний туршилтын эхний дугаар гарсан. Эний зорилт нь ямар юм бэ? За манай шинжилгээ ухааны агенттай хамтраад инновац гэсэн сэтгүүлийг эхэлсэн байгаа. Энэ маань яг уу гэхээр яг энэ судлаачдынхаа хийж байгаа одоо судалгааны ажлуудыг олон нийтэд хүртэл болгох, тэдэнтэй бас хамтран ажиллах, олон улсын болон Монгол улсынхаа шилдэг эднүүдийг холбож өгөх ийм гол үүрэгтэй судалгааны ажлыг олон нийтэд танилцуулна гэсэн үг. Тэгээд нь бас энэ маань нэлээд чансаатай өндөр түвшний сэтгэл болж байгаа учраас ер нь Монголын судлаачид юу гэдэг юм бэ гэдгийг бас өөрсдийнхөө хүрээгээр бас танилцуулах, олон нийтэд хүргэх юм зорилготой. Тэгэхээр энэ дээр ийм инновац шинжилгээ ухааны одоо суурь судалгаа, хавсрах судалгаа, тэр тусмаа инновацийн судалгааны ач холбогдолтыг өөрөө юу гэж ойлгодог вэ? Ер нь энийг та олон түмэнд одоо юу гэж хэлж болмоор байна. Энэ угаасаа яг ихтэй сургуулиудаар ажиллаж байгаа, судалгааны хүрээлэнгүүдээр ажиллаж байгаа, ер нь Монгол улсад байгаа хамгийн чадaltaй чансаатай бүхэл хүмүүсийн энэ ID санаа, энэ Монгол улсын хөгжлийн төлөө өөрсдийнхөө гар биеийг оруулмаар байгаа энэ хүсэл эрмэлзэл хийж байгаа олон жил судалсан энэ юмыг бодит ажил болгох, үгээрээ дамжуулаад угаасаа эх орныхоо хөгжлийг хурцсах зорилготой. Энэ инновац технологийн төвүүд маань ихтэй сургуулиудын дэргэд маш амжилттай ажиллаж чадсанараа их сургууль гэдэг маань жинхэнэ утгаараа одоо яг ажиллаж байна гэдэг агуулгыг харуулж байна л да. Тэгэхээр энэ за ингээд багш нар бол одоо юм бүтээлээ хэвлүүлдэг, эрдэмтдийн хурлууд оролт, эрдэмтдийн том сэтгүүлүүдийн бичдэг байж. Оюутнуудад одоо ямар өгөөж өгч байна? Яг энэ инновац технологи гэхээр ер нь сургалт, судалгаа, бизнес үйлдвэрлэлтэй энэ юм бол зайлшгүй холбоотой байж ижил бид нар утга учиртай сургалт явуулагдаж байгаа гэсэн. Тэр оюутан маань яг үхээр одоогийн яг уламжлалт нөхцөл байдал дээр дадлагын ажил хийдэг, одоо бие даалт хийдэг. Тэгэхээр дадлагын ажлууд манайг бодит байдал дээр бас үр дүнтэй байна уу гэдэг эргэлзээтэй байгаа. Тэгэхээр яг үхээр олон стартап компаниуд ингээ бий болоод багш нарынхаа хамтаар яг тэр судалгаанд нь бүр дурлаад хамтдаа бий болгоод стартап компани бий болгоод ингээ ажиллах гэхээр дадлагууд маань утга учиртай болж байгаа, үр дүнтэй болж байгаа. Нөгөөдөө бас
оюутан сургалтын үйл ажиллагаанд үнэхээр дурлаж орох юм нөхцөл бүрдэж байгаа. За мөн бүр яваанда энэ одоо шилдэг төгсөгч авьяаслаг оюутнууд маань өөрсдөө ажил олгогч болох юм нөхцөл бүрдэж байгаа. Тэгэхээр илүү одоо тийм чанартай, чансаатай сургалтыг оюутан маань хүлээж авна гэсэн үг. Тэгэхээр танай дээр бол одоо ингээд наад зах нь ажил олгогчдыг цуглуулад, оюутнуудыг тэн дээр танилцуулаад, төгсөж байгаа оюутнуудыг ажил олгогчтой уулзуулах ийм уулзалтыг зохион байгуулдаг юм гэлээ. Тэгээ тэрний ач холбогдолтой таар одоо ямар ажил зохиож байна? За угаасаа экстрээд сургуулиудын ажлын гол үр дүн маань төгсөгчд маань ажил олгогч болох, эсвэл өөрөө маш сайн ажлын байртай болох. За тэгэхээр энэ дээр бол угаасаа бидний ажлын гол үр дүн гарах хэрэгтэй. Энэ үр дүндээ хүрэхин тулд бас нэлээд олон томоохон ажил олгогч компаниудтай биднээс хамтарч ажилладаг гэрээтэй. За нөгөөдөөр бас бид нэр суралцаа төгсөж байгаа сайн оюутнуудаа олон нийтэд танилцуулах юм үүрэгтэй. Тэгэхээр яг үхээр бүхий л одоо ажил олгогч компаниудыг сургууль руу урьж авчирч ирээд жилдээ манайхан 500-аас 700 оюутан төгсдөг. Оюутныг бүр танилцсны дараа тухайн одоо ажил олгогчд маань өөрсдөө хаалгацсан оюутнуудаа бас ажил авах магадлал хэдэх өснө. Нөгөөдөөр бас энэ хамтын ажиллагааны хүрээнд дадлагууд маань яг төгсөөд энэ байгууллагад ажилд орно гэсэн сэтгэл зүгээр хийгдэх ийм нөхцөлийг анхаас нь бий болгож байгаа. Тэгэхээр яг хөхөд дадлага хийх чи зүгээр нэг оюутан би дадлага хийсэн маа гэд халан тушиг гоод орохгүй. Багштайгаа очиод энэ оюутан ийм онцлогтой ийм хийж чадна, ийм сурахыг хүсэж байгаа. Хэрвээ танай байгууллагад ийм ажил хэрэгтэй байгаа бол дадлагжуулаад одоо хэдхэн сарын дараа төгсөнгүүт нас ажилд авч болох юмаа гэдэг хин хиндэ өөр ашигтай хийнийхээ цагийг өрөхгүй байх нөхцлөөр бас дадлага ажлыг зохион байгуулж байгаа. Зөвхөн төгсгөн оюутнуудтай уулзуулж байна уу? За 2 3 дугаар арай бага 1 2 3 дугаар курс оюутнууд бол ер нь уулзаж тэдэндээ ажил олгогчтой уулзалт зохион байгуулж байгаа тийм. Дадлагын хүрээнд бол яалтчгүй нэгээс 3 дахь курсын бүх оюутнуудаа уулзуулна. За төгсөгчтэй ажлын байр олоход үзэсгэлэн уулзалтын хүрээнд бол зөвхөн 4 дахь курсын оюутнууд хамруулж байгаа. За бидний сонирхсан асуултанд одоо дэлгэрэнгүй сургуулийнхаа талаар тэдний судалгаа шинжилгээний талаар ингээд ерөнхий манай үзэгчид танилцуулж өгсөн танд баярлалаа. Танаас